Өнөөдрийн эмиск нэвтрүүлэг нэмэлт дугаар метромол хэлхүүр энийг давхурд байрлах мэр номын дэлгүүрээс танд хүрчээн. Сүүлийн залуус маань ном маш ихээр унших болсон. Энэ нь номын худалдаатай шууд холбоотой. Ингээд номын булангаараа өнөөдрийн хувьд би шин номнууд ихэвчлэн танилцуулъя. Харин бям гарах та бүхэн фэшн нэвтрүүлгээр сэтгүүлийн шин дугааруудыг сонирхох боломжтой. За ингээд хамгийн эхлээд би интерактив хичээлээс эхлэе. Мир номын дэлгүүртэйгээ хамтраад бид англи хэлнийхээ мэдлэгийг хэрхэн хурдан хугацаанд сайжруулах боломжтой талаар мэдээллийг өгч интерактив хичээлийг байнга рекламддаг. Та интерактив хичээлийг компьютертаа суулгаад ажил дээрээ, гэртээ, бас машинда англи хэлнийхээ мэдлэгийг сайжруулах боломжтой. Интерактив хичээлийг 40,000 үгийн сантай тол бичиг дагалдж байгааг танд аминчлан дуулгая. За мөн танд танилцуулах дараагийн номны тухайд амьд хууль байгаа. Хүн өдөр бүр хуулийн ямар нэг асуудалтай байнга тулгардаг. Тэгвэл та энэ асуудлаа хэрхэн шийдэх вэ? Эрслээс хамгаалах шилдэг менежмент амьд хууль. Алтан Дэйл Карнеги. Дэйл Карнеги маш олон номнод байдаг. Харилцааны одоо өндөр чадвартай болох Дэйл Карнегийн маш олон номнод дэлхийн сайн хүмүүс тусалдаг. Тэгвэл Дэйл Карнегийн нөхдөө хэрхэн өөртөө татаж хүмүүст нөлөөлөх тухай олонний өмнө үг хэлэхдээ айж ичлэхгүйгээр бусдыг байлдан дагуулах нууц яаж санаа зовхгүй сайхан амьдрах вэ? Алтан дүрэм Дэйл Карнег та бүхэн уншаад үзээрэй. За мөн телевизийн одоо уралдаанд нэвтрүүлэх зориулсан Монголын нууц давчоо бяцхан хуйлбар гарсан байгаа. Сонирхоод үзээрэй. Мөн та бүхэнд оюун санааны нууц, сэтгэлийн төвлөрсөн хүчийг нэхүү, бяцлаглын нууцыг агуулсан номыг санал болгож байна. Тарих угаах урлаг буюу хүснээ хүртэх чар. Ер нь хүмүүсийн амьдралд ирч хүч өгөх, сайн сайхныг билэгдэх их олон номнууд худалдаалдаг. Хамгийн гол нь та аль номыг сонгон унших нь таны дур, бас таны судалгаа шинжилгээ. За мөн The Secret-ийн шин цуврал энэ бол хайрлагдах нууц. Secret-ийн цувралууд ихэвчлэн амьдралд сайн сайхан зүйлийг хүсэж байгаа бол түүнийгээ дотроо мөрөөдөн өөртөө татах хүчийг ихэвчлэн одоо тайлбарласан байдаг. Тэгвэл хайрлагдах хүч ч гэсэн үнтэй холбоотой. Энэ бол The Secret. Монгол ухаанаар хөгжихүй төвөр 1, төвөр 2 шинээр худалдаанд гарлаа. Та бүхэн яаравчлаарай. Ийхүү бид хөгжмийнхөө нэмэлт дугаараар метромол эхлэхөөр энийг давхарт байрлах мэр номын дэлгүүртэйгээ хамтран шин номнуудыг танилцууллаа. Номын цагаан буян дэлгэрэх болтугай. Мэск нэвтрүүлэг үргэлжилж байна.